Tila de Carregamento. O Iago Este Sendo Carvalho. Tila de Carregamento. O Iago Este Sendo Cargado. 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 Tila de Carregamento. O Iago. Хүлээж байна. Юу хийхгүй? Би үүнийг бариад өгсөн. Байрлага би түүнийг удалгүй бариад дуусгасан. Би их чармаасан да. Ажиллах цаг боллоо.
Юу хийж эдлэхгүй? Би түүнийг удалгүй барай дуусгасан. Юу хийж эдлэхгүй? Би танд барьж өгсөн. Одоо үнийг барьсан. Энэ барьдага олон зооныг хилээхгүй. Энэ байрлага би танд барьж өгсөн. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Одоо үүнийг барьсан. Одоо үүнийг барьсан. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Би танд барьж өгсөн. Би танд барьж өгсөн. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Одоо үүнийг юу хийж эцлэх вэ? Одоо үүнийг барьсан. Би их чармаас нь та. Зүйтэй, хинд ажил хэрэгтэй. Намайг хааш явуулахгүй бай. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Юу хийж эдлэхгүй? Одоо үнийг барьсан. Барьж дуусчихъя. Сайхан харагдмаа. Намайг хааш явуулахгүй бай. Тэнгэр мэт хэн нэг харуул.
Thank you.
Ажил дууслаа. Шахой бол. Я. Ханги тань хүлэм. Би юу хийхгүй? Одоохон хийсэн. Тошаад их давсоо. Миний чад. Жадад цэрэг бэлэн. Би түүхэн үйл битээдэг. Миний хэд бэлэг. Юун тушаад бай бол. Очих гадраа чиглэн явмуй.
알아 도셔 나 호야 미득 Jamais vu, au chat de toi et moi. Agnès, au chat de vous, ton gueule à moi. Hi, où est-ce que tu as vu? Натур, а чи зубно? За би уник берсо. За би берсо. Чи йогус мой? Та юун тушаахыг хүсвэ? За, би барьс. Та юун тушаахыг хүсвэ? За, би юун би юун хийхгүй? Би юун хийхгүй? Би болбос хаан. Ямар ч юун хүсвэ? За, би юун та юун хиймээр тушаахгүй? Албор тушаад авах хуяа байлин. Миний чад бэлэг. Сост тудана бэлэн. Акс. Чи шар бэлэн. За би үнийг барьсо. Танос эдүвэ юу. Бүү захвор. Яу. Та юун хэмээн тушаахгүй? Ажил дуу та юун тушаахыг хүсвэ? За, би барьсуу. Чи юун хүсвэ? За, би үнийг барьсуу. Цус тудана бэлэн. За, би орой тушаад авахгүй яах вэ? Миний жад бэлэн. Үслэлтийн хороо бэлэн. Та юун хэмээн тушаахгүй? Би юун хийхгүй? Миний жад билэн. Та ямар та юу хиймээ тушахгүй? Би юу хийхгүй? Жадад цэрэг билэн. Над. Ал, хэн бусаад ирлээ? Ушаалар болсуу. Та юун тушаахыг хүсвэ? Цус тудана бэлэн.
чи юн хүсмүй? Би юн хийхгүй. Явган цэрэг бэлэг. Миний чад бэлэг. Явган цэрэг бэлэн. Өхөр чулуу харуур бэлэн. Хороо ч юм уу. Та юун хэмээн тушаах бой? Гэвгээр явна. Би юу хийхгүй? Сост тулана бэлэг. За, би үнийг миний жад билээ. Тошаадыг дах хуя бэлэг. Чи юун хүсмүй? За, сост тулана бэлэг. За, би үнийг сост тулана бэлэг. Натур ажил өгнө. За, би юун тушаахыг хүсмүй? За, натур ажил өгнө. За, чадад цэрэг бэлэн. Та юун тушаахыг хүсвэл? За, би барьсуул. Үүнийг дуусгав. Ажил дууслаа. Натур ажил өгнө. Чи юун хүсмүй? За, би үүнийг барьсуу. Миний чад бэлэг. Үүнийг дуусгав. Цуст тулана бэлэн. Үүнийг би үүнийг... Та юун тушаахыг хүсмүй? За, би... Цуст тулана бэлэн. Ажил дуусгав. Би барьсуу. Чи юун хүсвэл? Үүнийг дуу... За, би барьсуу. Би юун хийхгүй? Хаан би таны хүлээмэй. Би зорьцсуу ба. Та юун тушаахыг хүсвэл? Би давхсуу. Үүнийг дуу... Би зорьцсуу. Хороо тушаад авахгүй яа гэдэг. Та ямар тушаад болохгүй. Ажил өгнө. Натур ажил өгнө. За, би... Үнсос тудана бэлэн. За, би үүнийг барьсуу.
Миний жад билээ. Та юу химээ тушахгүй? Чи юу хүсвэ? За, би барьсан. Та юу тушахыг хүсвэ? За, би барьсан. Эх харвуур бэлэн. Өгөрчлөө харвуур тушаал хүлээгүй. Миний жад билээ. Матур ажил өгнө. За, би та юу тушахыг хүсвэ? За, жадад зэрэг бэлэн. Цуст тулаана бэлэн. За, би барьсан. Цуст тулаана бэлэн. За, би барьсан. Та юу химээ тушахгүй? Чи юу хүсвэ? За, би үнийг барьсан. Явган зэрэг бэлэн. Сост тутана бэлэн чи юу хүсвэ? Жа, би үүнийг барьсан. Хараа тушаад амхоя бэлэн. Ажил дууслаа. Та юу тушахыг хүсвэ? Жа, би барьсан. Үсгэлтийн хороо бэлэн. Та ямар тушаад? Та юу тушахыг хүсвэ? Жа, би барьсан. Натур ажил өгнө. За, би үнийг барьсан. Цус тулаана бэлэн. За, би барьсан. Та бүх химээ тушахгүй? Та юу хэмээн тушахгүй? Жадад зэрэг бэлэн. Би юу хийхгүй? Миний чад бэлэн.
явган хэрэг бид. Жадад цэрэг бэлэн. Явган цэрэг бэлэг. Та юун хэмээн тушаах бой? Үүнийг дуусгов. Би юун хийх вэ? Хачит. Оро. Мари убайт. Явган зэрэг бэлэг. Бүгдийг бэлгэжгүй. Бүс бэлтий хороо. Бид хөдлөх хани хороо бэлэг. Хүний хийм бол. Ороо тушаад авах хуя бэлэг. Бүс буудуугүй. Бидний тушгүй залахгүй. Яв. Анхаарахгүй. Их ажил баймгүй. Чаах тэгсэн. Бүслэлтийн хороо тушаад хүлээгүй. Ороо бэлэг. Ороо бүхэлдээ явахгүй. Бүслэлтийн хороо тушаад хүлээгүй. Ороо. Байр югайс. Та ямар тушаад болохгүй. Тушаад нэг ойлгүй. Бүгдийг бэлдчихгүй. Ороо, хөтөл. Та юу химээ тушахгүй? Ороо, тушаад авахгүй яа бид. Би юун хийх бой? Явган зэрэг бэлэг. Тушаа сонсогдгүй. Тушаа нэг дагсуу. Сус тудана билэн.
자다 호야 믿음 박퇴
Batok Tila POS Partida. Gia Progresseo, Gia Viseo Geral. Item 2 to 4. Gia Linha Du Tempo. Item 3 to 4. Gia Estadisticas. Item 4 to 4. Batao Vulture. Batok Tila POS Partida. Batao Ser. Leodida Agora EO.